Яаж байна? Яасан? 4, 4, 4. Тэгээ энэ хоёрыг. Анужа гараач. Анужа. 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 Гараач. Чи яас татай. Гараач. Гарч. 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 Гараач. Машин. Ингээд л багш. Наадах чинь. Ада. Манай тэнд тэгээд тэтгэв шиг уламжлал тий. Тэдний цагийг. Бүгдээ татж байна. Уртаа суугаад байсан. Тэгээ Гамбайрлаа Гамбаяр. Тэгээд охидууд нь бүр дэмжиж багш олон байж тойроод. Яг дарахтаа хоёр дарахтаа. Боосууд нь. Оо, бичлэг хийх юм уу? Яаж юм бэ? Аа? Яа. Тэгээд тэр яг нэг бид нар дундаа. Йоо, энэ гонтой. Та ширээнд тавихгүй юм уу? Би бүр хөлрөөд авлаа. Яаж вэ ингэж багшийгаа харуулах юм? Ануч бүр Яаж байгаа багшийгаа? Би бараг уйлах гээд яг гэм хийж байгтай. Өчигдөр над хэлсэн байхгүй юу мартаж. Тэгсэн чинь энэ хоёр очиж хийсэн надад. Байн байн сюрприз барих юм аа. За тэгээ хичээл зааж өгөө багшаа. Маш баярлалаа. Аа, баярлалаа. Хайртай шүү. Одоо дуртай гэж юм. За нэг өөр цай. Өөрсдөө сонгоо ав. За багшаас ярилцлага авъя. За сэтгэл нь ямар их хөдөлж байна? Багшийн сэтгэл аймаар өндөр байна оо. Тэгээд яагаад ингэж дахин дахин багштай аймаар гоё гоё сюрприз бариад байгаа юм бэ? За хариу манай. Маш их баярлж байна. Хайртай шүү. За хайртай шүү. За баярлалаа багшаа. Охинуудаа бэл. Охидууд Явцгаая. цагаан трикотой гарын үстэй. Хар Өнөөдрийн бичлэг дууслаа. Subscribe дараарай. Like дараарай. Энэ удаа.